За өсвөрийн шалгалтын дээр танаа гэсэн ганц л хөөгдөө явуулдаг хөргий. Бас юм. Наа батлагаас төрэгийнхэн заасан хичээл явуулдаг. Ангийнхач ойлгох. Өлзөө та. Чи өмнө физик олимпиадад орж ирэв. Энэ хагасаа дээр аваад орж ирэв гэдэг олимпиад бол чи орох юм уу? Айх уухгүй өлтөхөн шиг байгаад айлсуур өлтөө олд шигэж. Ээжт нь ер нь хотод. Олигтай ажил олдохгүй юм шиг байна. Хэдүүлээ нутаг буцуул яа дээ. Та бид гурыг үлдээгээд яв. Би дөнгөгцөө олсон олимпиад дарна гэж танд хэлж байгаас тээ. Тэгээд хүн шиг ажил дараад зөндөөх цалиаваад таныг стажик гэж жаргааш тээ гэжээ. Токиог их сурхойл. Харвард. Олсон олимпиад орно гэдэг бол тийм амар зүйл биш. Чи маш их хичээж, бүх цагаа зориулах хэрэгтэй. Чадах уу? Нууш дууссан байгаа шүү. Та хоёр үлж сэчэл дэвч тэрээ. Дандаа нэг ажил өгөх хөө. Ага хоёрд модон жоод чичилж явахгүй ба. Чамаг ийм газар ийм хөө улгач чуттай байж байгаа чарах. Дэндүү хайран байл. Чи одоо юу гэдэг юм бэ? Би энэ чи би багш нь байна. Бүгдээрээ баг байсан ч юм уу. Өвөлжин хийчээд ханаа зүрхгүй, даарахгүй, гоёхгүй юу?